За сайн байцгаана уу хүн үзэгчдээ. Өнөөдөр манай де факто нэвтрүүлгийн зочноор хоёр эрдэмтэн орж байна. За юуны өмнө ТÜВДИЙН ДОРЖ, МУИС-ийн Эмиратус профессор, шинжлэх ухааны авиац зүтгэлтэн эдийн засагч хүн байна. За Н.Батнасан, МУИС-ийн Бизнесийн сургуулийн профессор. ТÜВДИЙН ДОРЖ Улаанбаатар Эрдэм Их сургуулийн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга. Дорж нь Москвагийн их сургуулийг Эдийн засгийн кабинетийн мэргэжлэр төгссөн. Америк нэгдсэн улсын олон улсын валютын сангийн санхүүгийн бодлого хөтөлбөр дээд курс, Япон улсад менежментийн дээд курст мэргэжил дэвшлүүлсэн. Тэрээр Монгол улсын их сургууль, шинжлэх ухаан технологийн их сургууль багш, танхимын эрхлэгч, эрдэмтэн нарийн бичгийн дарга, салбар сургуулийн захирал, шинжлэх ухааны академид дэд ерөнхийлөгч, Улаанбаатар Эрдэм Их сургуулийн төлөөлөн удирдах зөвлөлийн даргаар ажиллаж ирсэн ба одоо ч ажиллаж байна. Дорж нь доктор, профессор цолтой, олон улсын дээд боловсролын академийн академич, Монгол улсын шинжлэх ухааны академичаар тус сонгогдсон. 2005 онд Монгол улсын шинжлэх ухааны гавьяат зүтгэлтэн цолоор тус шагнагджээ. НАМСРАЙН БАТНАСАН, Монгол улсын их сургуулийн бизнесийн сургуулийн профессор. Батнасан гадаад худалдааны эдийн засагч мэргэжилтэй, эдийн засгийн ухааны магистрийн бизнесийн удирдлагын докторийн зэрэгтэй. Бүгд найрамдах Солонгос улсын Согны их сургуулийн эдийн засгийн тэнхим, Шведийн Лулиагийн техникийн их сургуульд зочин профессороор ажилласан. Мөн Оксфордын их сургууль, Нэгдсэн үндэсний байгууллагын их сургууль, Италийн Юниверсус зэрэг сургуулиудад мэргэжил дэвшлүүлсэн. Тэрээр үйлдвэр худалдааны яамны дэргэдэх, улсын бөөний худалдааны нэгдэл, Монгол худалдаа концернд мэргэжилтэн, менежер, ерөнхий захирал, Монгол улсын их сургуульд багш, танхимын эрхлэгч, олон улсын хамтарсан хөтөлбөрийн удирдагч, бүрэлдэхүүн сургуулийн эрдэмтэн, нарийн бичгийн дарга, Монгол улсын их сургуулийн эрдэмийн зөвлөлийн эрдэмтэн, нарийн бичгийн дарга, бизнесийн сургуулийн захирлаар тус ажиллаж байв. Батнасан Монгол улсын засгийн газрын дэргэдэх, эдийн засгийн зөвлөл, гайлын тарифын зөвлөл гишүүнээр, улсын хурлын байнгын хорооны, орон тооны бус зөвлөхөөр ажиллаж байсан бөгөөд, засгийн газар хоорондын ажлын хэсгүүд, засгийн газар хоорондын хамтарсан судалгааны багуудад гишүүн зөвлөхөөр ажиллаж байсан. Мөн худалдааны бодлого, салбар хоорондын тэнцэл, хүний хөгжлийн чиглэлээр судалгаа хийдэг. Олон тооны судалгааны өгүүлэл, ном сурах хүчийг бичсэн бөгөөд бүгд найрамдах холбооны Герман улс, Япон, Австрал, Орос улбооны улс, бүгд найрамдах Хятад ард улс, Канада зэрэг орнуудад бүтээлээ хэвлүүлсэн. Бид гурвын ярих сэдэв болохоор Монгол улс алсын хараа 2050 гэсэн үзэл баримтлал бодлогын хөгжлийн бодлогын үзэл баримтлалаа баталсан байгаа. Их хурл баталсан саяхан. За энэ бол ийм 9 зорилгоос бүтсэн. Эний дөрөвдөх нь болохоор эдийн засгийн асуудлыг хөндөж эдийн засаг гэсэн тусдаа сэдэв байгаа. За энэ сэдэв дээр ажилласан олон хүмүүсийг төлөөлж манай энэ хоёр хүндтэй профессор өнөөдөр оролцож байна. Тэгэхээр би та нараас ийм ихлээд уншаадах юм да. Одоо энэ үзэл баримтлалын эдийн засгийн зорилгод бичснээр 30 жилийн дараа хашилтанд манай эдийн засагт бүтцийн эрс өөрчлөлт гарч боловсруулах ажилтнууд болон бусад шин салбарууд хөгжиж эдийн засаг бодитойгоор олон тулгууртай болох нөхцөл бүрдэж байна. Монгол улсын эдийн засгийн гадаад зах зээлээс хамааралтай эмзэг байдал арилж хэрэглэгч, эдийн засгаас үйлдвэрлэгч, эдийн засаг руу шилжих. Дараах үндсэн салбараар эдийн засгийн бүтэц тодорхойлогддог болно гэдэг ингээд заасан байна. Тодорхой сэдвүүд тэр дотроо ерөнхийдөө эдийн засгийнхаа үндсэн салбарыг болохоор уул уурхай, боловсруулах аж үйлдвэр, тээвэр, логистикийн аж ахуй гэж. Ингээд ямар нэг аль хуваар байхаар жишээлбэл уул уурхай одоо 31% байгаа эдийн засгийн 25 болно. Боловсруулах нь 14-өөс 27 болно. Бараг 2 дахин нэмэгдэнэ. За тээвэр логистикийн 4-8-аас 11-8 гэж байгаа юм. Бараг 3 дахин. За ийм уул уурхай дээр өөрчлөлт болно. Боловсруулах үйлдвэр дээр зарчмын өөрчлөлт болно. Тээвэр логистик дээр ийм хүчтэй өөрчлөлт болно гэж. За тэгэхээр яриагаа бүгдээр юунаас эхлэх вэ гэхээр энэхүү бүтцийн өөрчлөлтийг одоо ингээ гарна гэж байгаа юм. Тэгэхээр боловсруулах үйлдвэр хүчтэй болно гэх. Тэгээ энийг яг механизмыг ярих гэдэг. Хувийн хөвшил хийх юм уу?
төр хийх юм уу? Тэгээ энэ хоёр оролцох юм бол ямар хэлбэртэй оролцох юм бэ гэж та доржгоо хэлэх үү? Зөвхөн асуудал байна л да. Яагаад гэвэл төрийн эмч, хувийн эмч энэ түншил гэж байдаг. Тэгэхээр бол бас холимог эмч байгаа. Нэгхээр бол айл алын бол зохистой хэмжээнд бол энийг хослох ёстой. Одоогийн байдлаар бид аваад үзэх юм бол дотоодын нийтэд бүтээгдэхүүний 80 орчим хувийг бол хувийн секторт бол үйлдвэрлэж байгаа. Ингээд аваад үзэхэд бол Монголд бол хувийн одоо эмч даван гайлсан ийм тогтолцоо, зах зээлийн тогтолцоо өргөдөн тогтчихжээ. Тэгэхээр төр болвол яах вэ гэвэл хувийн хөвшил энэ аята таата хөгжих ийм нөхцөл дэд үтсээр нь бол илүү хангаж өгөх ёстой. Энэ үднээсээ болвол яах вэ гэвэл алс китийн хөгжлийн чиг хандлагатай уйлдуулж дэд үтсийг энэ хувийн секторынхаа аята таата хөгжих нөхцөлийг хангах үднээс бол илүү анхаарч хөгжүүлнэ. Бодит секторыг бол илүү хэмжээнд бол хувийн сектор бол хөгжүүлнэ гэсэн ийм чиг хандлагын үднээс яах вэ гэвэл тодорхой нарийн тооцоонуудыг бол хийсэн бэ. Одоогийн байдлаар бид аваад үзэхэд бол яах вэ гэвэл ерөн хөрөмтөлгүй эдийн засагтай байгаа. Юу вэ гэвэл одоогийн аваад үзвэл бид ерөн 30 миллиард долларын өртөө байгаа. Тэгэхээр эхний үе шатанд 30 он гэхэд бол бид энэ өрийн асуудлыг бол одоо шийдэх ёстой. Ингэхдээ эдийн засгийн макро тэнцвэрийг бол хадгалж дотоод бүтцийн өөрчлөлт бол хийж эрсдлийг даах хэмжээний ийм эдийн засагт бол шилжснээр энэ одоо олборлох салбарын бүтээгдэхүүний экспортлохоос боловсруулах салбарын бүтээгдэхүүнийг экспортлох энэ үе шатанд бол хийх тооцоог бол хийж гаргасан бэ. За тэгэхээр саяхан ярьсан одоо мань хүний доржгоо ярьсан дээр та нэмж юу хэлэх үү? Эсвэл бол өөрчилж юу хэлэх үү гэдгийг. За тэгэхээр ер нь саяны одоо энэ бодлогын баримт бичгийг боловсруулахад бид нар эдийн засгийн төсөөлөлд ихтэй яамдуудын түвшинд боловсруулагдсан байгаа 200 гаруй төслүүдийг ерөнхийдөө нэрмэлж үзсэн. За энэ дотроос бол нэг 20 гаруй томоохон төслүүд ТЭЗ болон тооцоололууд нь хийгдсэн төслүүдийг бол бид нэр тооцоололд оруулсан юм байна. Тэгээ энэ төслүүдийг ингээ харахад бол зарим төслүүдийг бол засгийн газар одоо хөрөнгө оолтоор шийдвэрлэх ийм юмнууд байгаа. Хувийн хвшлийн хөрөнгө оолтоор шийдвэрлэх юмнууд байгаа. Бас одоо хувийн хвшил болоо засгийн газрын хамтарсан төрийн хувийн хвшлийн хамтарсан түншлэлээр шийдэх асуудал байгаа. За зарим нь бол одоохондоо бас нөгөө санхүүжилтийн хэмжээнд маш их учраас хаанаас санхүүжүүлэх вэ гэдэг нь бас тодорхойгүй явж байгаа. Иймэрхүү төслөөч байгаа. Тэгэхээр бол яг хаа манай одоо бодлогын баримт бичиг дотор нэг тусгагдсан зүйл бол ерөнхийдөө одоо бид бол 50 он хүртэл 30 жилийн асуудлыг ярьж байгаа ч гэсэн 5 жилээр нь төлөвлөх тухай асуудал яригдж байгаа. Шинэ засгийн газрын бүтц чинээр байгуулагдсан засгийн газрын бүтцэд бол эдийн засгийн хөгжлийн яам байгуулагдана. За энэ яам бол Монгол улсын хэмжээнд байгаа бүх одоо хэрэгжүүлэх ёстой төсөл хөтөлбөр энэ юмнуудыг нэгтгэж 5 жилээр нь төлөвлөж техник эдийн засгийн үндэслэл тооцоо боловсруулах энэ тодорхой төслүүдийг урьдчилуулах ажлуудыг ерөнхийдөө зохион байгуулна. Тэгэхээр хэн энэ одоо төслүүдийг санхүүжүүлж явах вэ? Яаж шийдэх вэ гэдгийг бол энэ яам бол шийдэж явна. Одоогоор бол бидний хувьд бол яг 25 он хүртэл нэлээд яамдуудын төвшөнд хэрэгжүүлэхээр шийдсэн тэр төслүүдийг бол ерөнхийд нь бол энэ тооцоон дотор бол оролцсон явж байгаа. Энэс цааших юмнуудыг бол өшөө наривчлах, шинээр боловсруулах, нэмэх гэх мэтээр бол одоо энэ эдийн засгийн бүтцийг өөрчлөх чиглэлийн юмнууд бол хийгднэ. Тэгэхээр зэрэг бүгдийг бол бид нар бас бүрэн одоо ингээд зоглолцсон гэсэн үг бол бас биш. Тэгэхээр та хоёрын маань ярианаас юу гарч ирж байна гэхээр зорилго нь тодорхой байна. Энийг төлөвлөлттэй хийн. Төлөвлөлт хэрэггүйгээ баахан давхилаа шүү дээ. Одоо төлөвлөлтөө хий. 5 жилээр энийг хариуцсан төрийн яам бий болно гэж ярьж байна тийм ээ. За төрийн яам бий болоод 3 хвшлийн тухай бид ярьлаа. Төрийн, хувийн, холимог гэж. Тэгэхээр энэ гуравд янз бүрийн маягаар оролцсон сая одоо болтол. Замаа тэгж энэ гуруулгаар нь тавьж үзлээ. Бүгдсэн бүтээгүй их юм байна. Тэгэхээр энэ эдийн засгийн хөгжилд
яг одоо бид нарт энэ маягаараа ингээд та бүхний энэ дээр төлөвлөсөн шиг явхад хамгийн том саад болж байгаа заавал шийдэх ёстой асуудал юу вэ гэдгийг ярмаар байна. Тий. За танаас эхлэе одоо. За тэгэхээр ер нь бол хэдийдэн асуудал байгаа. Хамгийн түрүүнд бол бид нар ер нь альва одоо эдийн засгийн асуудлыг шийдэхэд бол тодорхой шийдлүүд бол хэрэгтэй. Тэгэхээр энэ шийдэл маань бол үндсэндээ бодлого босуулах, шийдвэр гаргах гэсэн ийм хоёр түвшинд явагддаг. Бодлого босуулах ажлыг бол иржлийн эрдэмтэн судлаачид салбарын хүмүүс бол хийдэг. Тэгэхээр энэ чадвар маань бол нэлээд доройтсон байна. Одоо бид ингээд хуучин төлөвлөсөн төлөвлөгөөт эдийн засгаас зах зээлийн эдийн засаг шилжээд 30 жил болоход төлөвлөлтийн чадвархаа бол үндсэнд баг алдчихад явж байна. Тэгэхээр бид одоо энэ чадварыг эхний ээлжинд бол бий болох асуудал дээр бол нэлээд анхаарах хэрэгтэй гэж ингэж харагдаж байгаа. За хоёрдугаарт бол энэ төрийн албаны тогтвортой байдал бол маш чухал байна. Бид нар хэдийгээр сайн бодлого босуулж гарлаач гэсэн энийг хэрэгжүүлээд явах хүмүүс нь тогтвортой байж энэ ажил чи явна. Ер нь бол энэ тогтворгүй байдал үүснээс бол төрийн ой санамж гэдэг юм бол алдсан. Энийг бий болгох нэг арга нь бол ер нь одоо нэрийг тогтолцоо улам бэхжүүлэх, төрийн албыг чадваржуулах, дээрэс нь бол мэдээллийн системтэй одоо нэгт ойлдуулж хөгжүүлэх энэ асуудал байгаа. Энийг бол зайлшгүй хийх шаардлагатай байгаа. Тэгээд доошоо одоо ярих юм бол өшөө асуудал салбар үр дээр байна гэж. Таны хувьд юу саад болж ингэж үзэж байна? За бид мэдж байна. 21-р зуун бол шинжлэх ухааны зуун, мэдлэг суурилсан эдийн засгийн зуун гэж байгаа. Тэгэхээр энэ замаар бол Монгол бас л хөгжихөөс дарга зам байхгүй. Тэгэхээр альва хөгжил бол шинжлэх ухааны олд амжилтанд түшиглэж явдаг. Одоогийн байдлаар бол Монгол улсад олон шинжлэх ухааны байгууллага, олон их дээд сургуулиудад олон эрдэмтэн судлаачид ажиллаж байгаа. Тэгэхээр энэ судлаачдын бүтээл, энэ судлаачдын хүчийг төрийн шийдвэр боловсруулахад авч оролцуулах энэ асуудал туйлын хангалтгүй байна. Ийм учраас бол яах вэ гэвэл төрөөс гаргаж байгаа шийдвэрийн шинжлэх ухааны үндсэл муу учраас биелдэггүй, үйл ажиллагаа болдоггүй. Ийм юм болвол тоо томшиг олон байна. Ийм учраас бол яах вэ гэвэл энэ шинжлэх ухааны байгууллагуудын энэ хүчийг ашиглах, энэ эрдэмтдийг энэ төрийн шийдвэр боловсруулахад яаж татаж оролцуулах вэ гэдэг нь механизмыг олж тогтоох хэрэгтэй, ашиглах хэрэгтэй. Ингэх юм бол яах вэ гэвэл мэдээж хөгжилд дэвшилд бол төлөх хүч болох ёстой. За тэгвэл одоо ингэж ярмаар байна. Та хоёр маань нэг нь төрийн алба тогтворгүй байна. Байга ухааны потенциал ашиглахгүй байна гэж. Тэгэхээр яагаад төрийн алба тогтворгүй вэ? Таны бодлоор. Нэг шалтгаан байгаа шүү дээ. Ер нь бол одоо гол шалтгаан бол манай засаглалын тогтолцоотой холбоотой болов гэж шаардж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ засаглалч нь бол дотроо хууль тогтоох засаглал, гүйцэтгэх засаглал, шүүх засаглал гэж байж байгаа. Хууль тогтоох засаглал бол сонгуулиар солигдож байгаа. Гүйцэтгэх засаглалын байгууллагууд бусад орнуудын жишгээс үзэхэд бол сонгуул явагдсны дараа солигддог цөөхөн л оронтой албан тушаал байдаг. Тэгэхээр энийг бол одоо ерөнхийдөө хуульчилчихсан байдаг. Тэгээ манад хууль байгаа ч гэсэн бас төлөөлөл хэрэгжихгүй байгаа. Хэрэгжихгүй байгаа шалтгаан нь ингээ харах юм бол манай одоо энэ улс төрийн намууд хатуу гишүүнчлэлтэй байгаа. Тэгээд сонгуулийн дараа одоо гүйцэтгэх засаглалын албан тушаалыг бас ялсан намын одоо хүмүүсээр бүрдүүлэх гэх юм. Иймэрхүү зүйлээс болоод төрийн алба нэлээд тогтворгүй байгаа л гэж ингэж харж байгаа. Дахиад яхаас их чухал асуудлыг хөндөж шít. Гүйцэтгэх засаглал бусад ардчилал хөгжсөн хооронд бол чи энтгэхт ганц ч хүн солигдохгүй байх. Канадад бас зөвхөн тэр сайдын солигдоод доор хүмүүс яг төрийн албаны өөрийнхөө мэрит зарчмаар ингэ яваад ш. Манайд энэ солигдоод байгаа шалтгаан бид нар тэнийг юм уу? Бидэрт юу болохгүй байх? Яагаад ингэж вэ? Яахаараа тэр итгэхгүй тэр чигээр нь солиод байгаа. Гол нь бол би бол ингэж л харж байгаа л да. Бидэнд бол хууль бол байгаа. Ер нь бол төрийн албаны хуулиар бол одоо бас ихэнх албан тушаалуудыг бол солих бол ёсгүй шүү дээ. Ер нь хуульчилсан байна. Гэтэ яагаад хэрэгжихгүй байна гэж. Та чухал асуудал хөндөж байна л да. Ардчилал гэдэг бол хуулийн засаглал.
Та ингэж хэлж байна. Хуулийн байна, хэрэгжүүлэхгүй байна гэж. Тэгэхээр энэ чинь зарчим болохгүй шүү дээ, тийм. Энийг яавал хэрэгжүүлдэг болох юм? Яавал бид энийг өөрчлөх юм тэр утгаараа. Ер нь бол манайх энэ улс төрийн намуудын одоо хатуу гишүүнчлэлийг бол болох ёстой. Тий. Тэр нь яг юу гэсэн үг юм? Энэ бол одоо яг Америкийнх шиг. Америкийнхыг та мэдж байгаа шүү дээ, тийм ээ. Улс төрийн намын гишүүн өмнөх энтер гэж бол байхгүй. Ер нь бол дэмжигч нар байна. Тий. Тодорхой хүмүүс бодлого боловсруулаа явдаг. Сонгуульд ялвал тэр хүмүүс нь л одоо засаглалын үйл ажиллагаанд зохион байгуулалтынхаа үйл ажиллагаа хийдэг. Гэхдээ төрийн алба руу бол энэ хүмүүс бол олцдоггүй. Ийм л юм. Тэгэхээр хатуу гишүүнчлэг гэдэг энэ цаана одоо жишээл бид гурав өнөөдөр нэг намыг дэмжинэ, нөгөө маргааш нөгөө намыг дэмжинэ гэсэн үг бас биш юм байна, тийм ээ. Бид нар үзэл бодлороо тодорхой намыг дэмжих нь шүү дээ. Гэтэл намыг дэмжих чинь цаана тодорхой хүмүүс төрийн эрхэнд гарна шүү дээ. Тэр төрийн хэрвээ бид гурав хатуу гишүүн биш юм бол тэр нөхрийг яг энэ мөнгө гэдгийг хэн батлах, яаж батлах, яаж дэвшүүлэх юм, яаж одоо сонгох юм. Тийм. Тэгэхээр яг нь ер нь бол эн чинь юу л гэсэн үг шүү дээ. Одоо бид нар улс төрийн намын одоогийн байдлыг харах юм бол ерөнхийдөө бүх хүмүүс нь гишүүний үнэлэхтэй. За тэгээд яг төрийн албаны хуулиар бол энэ хүмүүс бол жишээлбэл улс төрийн намын одоо гишүүнчлэлтэй хүмүүс бол төрд бол ажиллах нь бол хориотой. Гэхдээ зөвхөн нөгөө нэг гүйцэтгэх засаглалын байгууллагууд биш, тодорхой албан тушаалууд дээр ажиллахыг бол зөвшөөрсөн байдаг. Тэгээд энэний цаана бол яаж байгаа гэхээр энэ хүмүүсийг ялахын тулд улс төрийн намуудыг одоо дэмждэг, сонгуульд гаргадаг тийм одоо дэмжигч нарын бүлэг биш үү, тийм ээ. Тодорхой хүмүүсийн одоо цааталт эрх хэсгийн асуудал байж байна. Ардталт нь бизнес байж байгаа. Энэ юмуд чинь бүгдээрээ нийлжиж энэ улс төрийн нам болж байгаа байхгүй. Тэгэхээр бол ерөнхий санаа бол ерөнхийдөө улс төрлөө бизнесийнхний орох сонирхлыг бас байхгүй болох хэрэгтэй. Улс төр гэдэг юм, бизнес гэдэг юм орол тустай байх хэрэгтэй гэж. Энийг яаж бий болох вэ гэхээр зэрэг хуучин одоо манай хууль тогтоох засаглал бол бас нэлээд тийм боломжийн байсан байна. Дээд хэсэг нь зөвхөн хууль босруулна. Зөвхөн хууль босруулахын тулд хэн одоо парламент руу зүтгэх юм бэ? Одоо манайд бол ямар байдалтай вэ гэхээр хууль тогтоогч нь өөрөө засгийн газрынхаа бүтцэд орж ажиллаж болдог. Өөрөөр хэлбэл тэрийг нэг арайч багсгасаад 15-ыг одоогийн 18 ер нь бол болгочихсон байгаа тийм. Энэ бол одоо яг сайн зүг рүүгээ явж байгаа. Гэтэ бүр бараг байхгүй болох ёстой л гэсэн юм. За тэгэхээр энэ манай эдийн засгийн саяын сайхан тавьсан зорилгыг биелүүлэхэд төр засагч нь тогтворгүй. Тэрний гол шалтгаан нь хуулиа хэрэгжүүлэхгүй гэж та ярьж. За дорж байгаа болохоор шинжлэх ухааны потенциалыг ашиглахгүй байна гэж. Тэгээ юуг ашиглаад байгаа юм тэд нар? Тэгээд яагаад ийм байгаа юм? Шинжлэх ухаан нь чадахгүй байна уу? Наад хүмүүс нь тоохгүй байна уу? Механизм болохгүй байна уу? Энэ талаас нь та хэлж өгөөч. Монголд бол эрдэмтэд байна. Тэр байтугай гадаадын томоохон шинжлэх ухааны байгууллагуудыг авч яваа Монголын одоо нэртэй эрдэмтэд бол гадна байна. Тэгэхээр яах вэ гэвэл ер нь хөгжилд гол хүч болов шинжлэх ухаан. Энэ үед бол шинжлэх ухаан. Яагаад вэ гэвэл хэрэгсээ капитал, хөдөлмөрийн өсөлтөөс гадна оюуны энэ хиймэл оюун ухааны өсөлт болвол хөгжлийг хэд дахин түлхэх энэ материалын зүйлээс хэд дахин илүү үйлчилгээтэй ийм шинжлэх ухааны зун явагдаж байна. Ийм учраас бол яах ёстой юм бэ гэвэл бид төрийн байгууллагад ажиллаж байгаа хүнийг сонгож онцлохдоо аль хэрэг бол өндөр шинжлэх ухаанцсан мэдлэгтэй хүн байна вэ гэдгийг харгалзах. Нөгөө талаас бол яах вэ гэвэл бий болцсон потенциалаа ашиглах тийм механизм байхгүй байна. Одоогийн байдлаар аваад үзвэл юу байна гэвэл шинжлэх ухааны академийн ажиллаж байгаа эрдэм шинжилгээний ахлах ажилтан доктор, профессор ийм хүн болвол сая төгрөг бол авч чадахгүй байна. Гэтэл юу байна вэ гэвэл нэг компани харуул сая төгрөг бол авч байна. Тэгэхээр бол энэ оюуны том потенциалаа бид яах вэ гэвэл нөгөө амьдралын эрхээр бизнеслээ олдох энэ хандлага бол давмгайсан учраас яах вэ гэвэл одоо шинжлэх ухаан бас чөдөр болохоос гадна шинжлэх ухаанд зарж байгаа зардал бол дотоодын нийт бүтээгдэхүүний 0.02% тэнцэж байна.
Тэгэхээр дэлхийн одоо том хөгжиж байгаа улс орны байдлыг энэ шинэ тухайн санхүүжилтийн байдлыг аваад үзэх юм бол жишээ нь Израильд бол 4.5, Америкт бол дотоодын мэдээллийн одоо 3-4 орчим, Хятад бол бас 4 гих жишээтэй. Ингээд аваад үзэх юм бол ягаад ерөөсөө энэ улсууд ягаад хөгжиж байна вэ? Шинжлэх ухаанд анхаарал тавьж, шинжлэх ухааны тийм шийдвэрийг гаргах тийм засаглалыг байгуулж чадж байна. Нөгөө талаас шинжлэх ухааны үйлдвэрлэл болох тийм эрхцүү эдийн засгийн механизмыг бий болгочихжээ, ашиглаж чадж байна. Энд бол манай хувьд бол хоцрогдож яваа. Сая бол ярьлаа л да. Бид бол яах вэ гэвэл магадгүй 2 танхимтай засаглал жилийн байж магадгүй. Доод танхимд бол жинхэнэ өндөр мэдлэгтэй хууль, эдийн засаг, сэтгэл зүйн социолог бас бусад ийм томоохон одоо нэр дорсон том судлаач юм хийж чадах ийм цөөхөө нэг 20-30 хүнтэй энэ бол хууль дээр ажиллаж байдаг. Энийг батлаж хилцүүлэхдээ дээд танхимын орон нутгийн улс орны бүх нэгжээс бол төлөөлөлөө сонгогдсон түүнийг авч хилцээд оролдож батлаж тайныгаа сонсч байдаг. Ийм систем байх юм бол илүү байх болов гэсэн ийм хувийн бодол надад бий. За та их гүнзгий асуудлыг ер нь Монгол улсын төр засаг гэдэг бол мөсөн уулаар ярих юм бол зөвхөн л толгой нь харагдаж байгаа нь тийм удирдлагынхаа тийм. Тэрний суурь нь бол ийм шинжлэх ухаан, мэдээлэл суурилсан юм байх ёстой гэж. Тэгээ таны сайн хэлсэн үг дотор ингэж штэ. Энэ удирдлагаа сонгохдоо мэдлэг боловсруулж шинжлэх ухааныхан дээр талаас нь илүү анхаараач гэж тийм үү. Тэгэхээр тэр үнэлдэ тэгээд ер нь бол энэ цэвэрлэгч авахд ажил хөдөлмөрийн шаардлага, ажлын байрны тодорхойлолт тэр ажлын байрны тодорхойлолт нөгөөх нь ажлын шаардлага гэж байгаа тийм үү? Энийг хангаж ийнөгүй юу? Тэгэхээр улс төрийн том албан тушаалд очиж байгаа хүмүүст ер нь тийм заавар тавих боломж байх уу? Тийм тодорхой юм за ийм л байх хэрэгтэй гэдэг. Гадаад хэл мэдэхгүй, дээд сургууль төгсөөгүй, боловсралгүй тэгээд ийм хүмүүс ингээ гаргаад байх нь ямар учиртай юм бэ? Энийг одоо яаж хөдөлгөмөг ямар механизмаар нь дараа нь одоо дахиад ийм юм болохгүй. Бидэнд бол байгаа л да. Төрийн албаны хууль байгаа. Энэ асуудлыг хэлбэлсэн байгууллага байгаа. Төрийн албаныг сонгоход одоо критерийн гаргасан байгаа. Эний жинхэнэ үйл ажиллагаа болж чадахгүй байна. Яагаад вэ гэвэл одоо нам гэдэг бол бас төрөөсөө дээшээ тавигдсан ийм тал байна. Намын эрх ашигыг бодож төрөө бол 2 дугаар тавих энэ практикт тийм хандлага илүүтэй ажиглагдах болжээ. Тэгэхээр энийг нэг талаасаа нийгэм, нөгөө талаасаа нам тоторох хүчин шаардах тийм учраас магадгүй сая Батнасан доктор ярьж байна. Гишүүнчилгүй бодлогоорын болвол ард түмэн төрийн төлөөллөө сонгодог байх юм бол илүү ч байж магадгүй. Аль нам бол илүү бодлого явуулж байна уу? За мөн юу саад болж байна вэ гэж юу манай хөгжилд. 2 чухал юм ярьлаа. Нөгөөх нь ерөнхийдөө энэ ардчилсан нийгэмд бол хизээ яг 100% ажилдаг вэ гэвэл чөлөө зах зээл байгаа нөхцөлд ажиллаж байгаа шүү дээ. Чөлөө зах зээл гэдэг бол 100% хувийн хвшил бүх юмыг авна гэсэн үг биш. Төр оролцохдоо ил тод байх ёстой гэсэн заалт байгаа шүү дээ. Тэгжээтэл чинь төрийн компаниуд гэж байгуулад яг түрүүний ярьсан таны тэр эдийн засгийн 80% нь яг хувийн сектор гэж яриад байгаа бас их асуулт болчиход байгаа юм. Жишээлбэл эдийн засгийн томоохон тоглогч Эрдэнэс 5 толгой төрийн компани. Ингээд асуухаар зэрэг зөндөө юм гараад байгаа юм л. Тэгэхээр яавал одоо энэ хувийн секторт илүү боломж өгөөд төрийн компаниуд нь ер нь төрийн компаниуд төрийн байсандаа ч биш. Зүгээр л тэнд хулгайлж болж байгаа учраас л болоод байна шүү. Тэгэхээр төрийн компаниудыг ядаж ил тод болгочихё. Жинхэнэ хувь цаад компани болгочихё гэдэг ийм моушн, ийм яриа яригадаад байгаа. Энийг та хоёр маань яаж харж байна вэ? Төрийн компаниудыг
жинхэнэ хувьцаат компани болгочихё гэж. Хэдэн хувийн төрийг эзэмших, ямар маягаар хийх гэдгийг талаар ярьчихгүй. Энэ санааг бол дэмжиж байна. Ер нь бол төрийн эмч бол эзэнгүй байдаг. Нарийн аваад үзэх юм бол. Ийм учраас бол хувьцаат компани болгох юм бол зан эзэд байна. Одоо жишээлбэл манай банкуд аваад үзэл та. Хувийн эмчийн банкуд. Гэхдээ тодорхой бол эмчлэгчдийн захиргаанд байгаа. Жинхэнэ ёсоор үйлчилж чадахгүй байна. Ийм хувийн эмчигч гэсэн хувьцаат болохгүйгээр жинхэнэ ёсоор үйл ажиллагааг явуулж чадахгүй байна. Тэгэхээр хувийн өмч гэдэг нэрийн дор нөгөө банк гэдэг чадвараараа төрийн мөнгийг авж ягаад хулгай хийгээд байгаа тийм. Төрийн айл өнгөтэй ойлгохтойг нь улс төрчтэй нийлж худалдаж аваад байгаа. Энэ ч одоо бүр ингээд зуршил болчихсон. Тийм учраас хувьцаат болох хэрэгтэй. Тэгэхгүйгээр бол ерөөсөө Монголын санхүүгийн систем, үнчгсэн систем, банкнд түшгэлсэн бусад хөрөнгөний зах зээл, даатгалын систем энэ бол уналтын байдалд явж байгаа. Энийг шинжлэхгүйгээр бол бас бид цаашаа явж чадахгүй. Та их чухал одоо энэ мөнгөний болон хөрөнгөний зах зээл буюу нийт санхүүгийнхаа зах зээлийг ил тод болгохын тулд бүгдээрээ хувьцаат компани хэлбэрээр явах ёстой гэж хэлж байна тийм ээ. Тийм одоо ягаад гэвэл одоо банк хэлэхэд бол хувьцаат бай. Түүнээс биш хэний банк вэ? Тодорхой хүний банк л байж шүү дээ. Тэгэхээр бол энэ хүний захиргаанд яваа учраас бол ялангуяа банкуд банкны актив дээр байгаа нийт хөрөнгийн зөвхөн 11 нь тэр хувь хүнийх. 19 нь нийтийнх юм бол тэгвэл нийтийнх өөрийн хяналтаа тавьдаг л байх ёстой. Энийг тавиулахгүй байх сонирхол маш их байна. Ягаад гэвэл тэгжиж нөгөө улс төрч энэ ер нь энэ нам чин төрийнхөө дээр гарчаад байгаагийн суур шалтгаан бол энэ банкуд санхүүжилж болоод шүү тийм ээ. Тий за тэгэхээр өнөөдөр богино хугацаанд ч гэсэн бид нар хараа. Эдийн засгийн тэр гоё тавьсан зорилгоо бол бичсэн байгаа. 30 жилийн дараа. Нөгөө нэг юм би нэмээд өгье. Одоо ер нь Монгол болвол 90 орны соёл иргэншил хосолсон ийм улс орн. Ягаад гэвэл бид нүүдэлчний соёл иргэншлээс суурин соёл иргэншлөө шилжиж энэ холимог тогтолцоонд яваа учраас соёл гэдэг бол хүний амьдрах ухаан. Ийм ч учраас бол бид бол суурин соёл иргэншлийн юмыг болов шууд туулаад энэ холимог тогтолцооныхаа уламжлалт соёлоо орчин үеийн одоо соёлтой энэ суурин соёл иргэншилтэй хослуулан ашиглах энэ асуудал бол нэлээд одоо бага судлагдаж бага байгаа учраас жинхэнэ ёсороо бидний гаргаж байгаа төр засгийн бодлого бол биелэлээ олж чадахгүй байна. Нөгөө талаас энэ асуудлыг судлахгүйгээр шийдвэр гаргаж байгаа учраас энэ жинхэнэ мөн чанарыг тусгасан шийдвэр болж чадахгүй байна. Та эдийн засгийн юм чухал асуудлыг соёл иргэншлийн асуудал руу суурийг тавьж байгаа нь одоо их сонирн байна, сайхан байна. Учир нь үнэхээр соёл гэдэг бол бид нарын заншлын суурь тийм ээ тасралтгүй хийж байгаа тийм. Та энэтэй санал нийлж байна. Ерөнхийдөө одоо бид нар энэ зөвхөн засаг төрийн байгууллагынхаа үйл ажиллагааг сайжруулахаас гадна компаниудаа бас одоо төлөвшүүлэх, компанийн засаглалын соёлыг нэвтрүүлэх асуудал ч бас яригдсан шүү дээ. Ер нь бол Монголын хөгжилд саад болж байгаа олон асуудлуудыг хамгийн ерөнхий байдлаар яаж шийдэх вэ гэдэг юмыг бол бид нар энэ одоо бодлого дотор бол болгосон. Энэ тухай бол хүмүүс бас төдийлөн ярихгүй байгаа учраас би зарим нэг зүйлийг тодруулъя гэж бодож байна л да. За жишээлбэл өнөөдөр яагаад энэ Монгол улсад хоёрын хөвшил ялангуяа орон нутг хөгжиж чадахгүй байгаа юм бэ гэж. Тэгэхээр хамгийн гол асуудал бол бидэнд хэдийгээр зах зээлийн эдийн засаг шилжсэн боловч зах зээлийн эдийн засаг маань өөрөө явж чадах тэр боломж бас бүрдээгүй байгаа. Энийг би юу гэж хэлэх гэж байна вэ гэхээр ер нь хүн ямар бизнест хөрөнгө оруулалт юм бэ гэж тийм ээ. Ашиг олохын тулд оруулдаг. Тэгвэл энэ жижиг зах зээлүүдэд хүмүүс хөрөнгө оруулаад ашиг олж чадах юм уу гэдэг асуудал байна. Тэгэхээр энэ бол хамгийн гол асуудал байна. Бид одоо Европын орнуудаар явах юм бол нэг 100-200 км яваад нэг 100 мянган хүнтэй 200 мянган хүнтэй хотод заавал таарлддаг шүү дээ. Ягаад гэвэл тэр бүс нутгийнхаа төв нь бол зах зээлийг нь үүсгэж бизнес одоо хөгжих орчин болж идэг. Тэгэхээр бид нар энэ
одоо урт хугацааны хөгжлийн бодлого дотор бол Монгол улсыг бүсчлэн хөгжүүлэх асуудлыг бол тусгасан байгаа. Та түрүүнд компаниуд яагаад хувийн компаниуд хөгжиж чадахгүй байгаа вэ? Яагаад төрөнд оролцоод байна вэ гэдгийг бас нэг шалтгаан нь бол бас энд байгаа юм. Хувийн компаниудын одоо хөгжих боломж нь ялангуяа орон нутагт байхгүй байна. Тэднийг хөгжүүлэхийн тулд бол одоо зах зээлүүдийг үүсгэхийн тулд бид нар бүсийн томоохон төвүүдийг агуулах асуудлыг бол шийдэх ёстой гэж. Зах зээлээ том болгох тийм ээ, тийм маягаар. Гэхдээ энийг хүмүүс ингээ бодохдоо за та бүхэн энэ зорилгодод 6 бүс байгуулнаг хэлсэн байгаа шүү дээ, тийм ээ. Юу лээ баруун зүүн хойд урд тэгээ төвгээ тий. Тэгэхээр инхээр зэрэг чинь төвийн бүс гэдэг тэрний нэг төвн гэж нэг юм байх уу? Тэгэхээр тэрийг жишээлбэл одоо баруун бүсийн төвний аль байх юм? Тэгэхээр яг энэ асуудлыг бол бид нар энэ урт хугацааны бодлого дотор бол шийдээгүй. Энэ бол тусдаа нэлээд сайн судалгаа хийж шийдэгдэх асуудал байгаа. Яг гэвэл бид нар нэг асуудлаа батлуулж авахын тулд нөгөө асуудлаар унгаж болохгүй. Тийм учраас бол энийгээ бид нар эхний ээлжинд батлуулъя. Дараа нь бол тэр асуудлаа шийдэх гэсэн тийм бол. Тий, энэ бид нар энэ тухай бас тусдаа ярьсан тогтохгүй. Их наран туяа гэдэг ярьсан. Тэгээд ерөнхийдөө тийм эллипс маягийн нутагтай ус эллипст 2 төв байдаг. Тийм ээ, төвн гэж байдаг. Тэгэхээр тийм санал дэвшүүлж ярьж ин лээ. Гэхдээ энийг яг аль төв, аль аймгийн төв байхыг гэдгийг бол ахад улс төрийн том яриа болчих учраас тэрийг одоо юм хийгээгүй байхад задлаад яах вэ, тийм ээ. Ер нь бол энэ эдийн засаг зах зээл нь томорч хийж явна гэж таны хэлсэн тэр орон зайн эдийн засаг гэж ярьдаг spatial economy гэдэг. Тэрэн дээр бас юм цаашаага орон даяараа миний бодлоо бид нэг ийм аяа яриадах хэрэгтэй гэж бодож байна. Өөр нэг юм байгаа. Одоо таач бас мэдэх байх. Монголын эдийн засгийн дийлэнх хэсэг нь их улирлын шинжтэй тийм байдалтай байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол жишээл аялал жуулчлалыг хөгжүүлнэ гэж их ярьдаг. Тийм үү? Одоо бол аялал жуулчлалыг хөгжүүлээд ах юм бол улс хөгжнө гэсэн тийм ойлголттой өнөө хүртэл явж ирсэн. Бид бол зарим нэг уламжилт ойлголтыг энэ бодлогын хүрээнд бол өөрчилсөн гэдгийг бол хэлмээр байна. Жишээлбэл бидний одоо энэ бодлогын баримт бичиг хийх явцад хийсэн судалгаагаар хамгийн бага цалинтай хүмүүс энэ аялал жуулчлалын салбарт ажиллаж байна. Яагаад гэвэл зэрэг жилийн 4 улирлын зөвхөн ганцд нь л ажилтдаг. Хөдөлмөр эрхэлдэг. Бос үед нь бол сул зогсдог. Хөдөөж ахуйн салбар бас ийм байдалтай байна. Уулуурхаа бас ийм байдалтай байна. Тэгэхээр зэрэг бид нар одоо аялал жуулчлалын салбарыг бол жуулчдын тоог ихсэхтэй одоо зуны улирлд ирэх жуулчдын тоог ихсэх биш. Ер нь өвлөлийн болон бусад улирлын аялал жуулчлалыг хөгжүүлэх замаар жуулчдынхаа тоог нэмэгдүүлэе гэж ингэж үзэж байгаа. Тий. Дээрээс нь бол одоо жишээлбэл бид нар аялал жуулчлал дээр жилд нэг 400 мянган жуулч авахад 500 мянган жуулч авахад 40 мянган хүн ажиллаж байгаа. Тэдэнд үйлчилж байгаа. Тэгээ 10 сая болгоно гэдэг юм уу ийм тоо тавихаар тэр тоо чинь одоо 800 мянган хүн гэдэг чинь манай ажил хүчний 3/2 болж байгаа байхгүй. Тэр нэг юу бодтой биш. Тийм учраас бол бид нар бол ерөнхийдөө аялал жуулчлалын салбар дээр бол улирлын чанартай одоо тийм үйлдвэрлэлийг хөгжүүлэх тухай асуудлыг оруулж ирж байгаа. Хөдөөж хууч гэсэн одоо ийм чиглэлийн юмнуудыг яаж оруулах вэ? Хөдөөж хуун ажилчдыг өвөл нь юу хийдэг болвол энэ ингэж хөгжих вэ гэх мэт ийм шийдлүүдийг бол гаргах ёстой гэж ингэж харж байгаа. За ингээд бүгдээрээ эдийн засгийн хэсгийг ярьлаа. Чухал ер нь яагаад юу саад болж байгаа вэ гэдгийг ярих нь чухал байсан миний бодлоо. Тэрийг бид нэлээд үзэл бодоод илэрхийлжлээ. Тэгээ мэдээж сая ярьсан болгоныг задлаа дахиад 1 цаг 2 цаг ярих тийм хэмжээний асуудал байгаа учраас та хоёр одоо энэ манай ярилцлагт ирээд санал бодлоо ингэж хуваасан талархаж байна. Их баярлалаа. За ингээ өнөөдөр манай энэ дефакто ярилцлагат 2 эрдэмтэн орсон. ТÜВДИЙН ДОРЖ хаад МУИС-ийн профессор шинжлэх ухааны гавьяа зөвлөлтөн их баярлалаа танд. За ноён н.Батнасан профессор МУИС-ийн Бизнесийн сургуулийн ийм 2 эрхэм оролцлоо. Дараа уулзлаа баяртай. Их баярлалаа.